Өнөөдөр бүгдээрээ чухал зүйлүүдийн талаар ярилцах болно. Би Брюс ундаг. Та нар ч бас их ихэнх л ундаг үсттэй. Монголын нөхцөлд унахад хамгийн тохиромжтой машин чинь би унахаас яадаг юм. Тэглээгээд Брюстэй шалдан банд харанхуй бүдүүлэг новш нэрээр дуудуулмааргүй байна. Брюс унсан хүн болгон адил биш шүү. Артин Эннер бүх эмэгтэйчүүд хөөрхөн. Муухан эмэгтэй гэж байхгүй гэсэн утгатай постууд оруулдаг хэрнээ? Бүдүүнээс орж ирсэн охитыг харьга эргийн царайтай гэж гойслох чинь таалагдахгүй байна. Би iPhone барьдаг. Зөндөл хүн iPhone барьж байгаа үсттэй. Барьдаг утсаар нь хүртэлх орк гэж гойслох боломор юм. Өдөр бүр хитгэн нэр төрлийн хол цоов юм. Будаатай хуурах лавша би залхаж байна. Хай нэг сайхан хоол идэхээр ресторан орох шаардлагатай болно. Ресторанууд нь тэнгэрт хатчихсан үнэтэй. Тэгтээ бидэнд нэг сайн мэдээ байна. Хоёр төрлийн грилнүүд л Монголд ороод ирчихсэн байна. Бүгд яг одоо худалдаж аваад идэж үзье. Бүгдээр яг одоо худалдаж аваад идэж үзье. Хоёр төрлийн грилнүүд л Монголд ороод ирчихсэн байна.